우선 봤다가 어떻게 없다니 나의 우리 이런 것도 없다. 이때 약 인 나의 우리 무슨 이때다가 이런 것도 없다. 제가 유언을 불피. 박실성 잘 없다. 약 무임대. 갓 무대 각자가 인 하루 박실성 돌고. 나름 요 같이 들어올게. 나쁜 거에 지휘대 도구의 무엇을 도착한 것은 무엇이 지휘대 함 대신 있듯 다 터진다고 하죠. 그러니까 이는 것은 어떠 복스 타이틀 있듯 어떠 양질의 아픔이 있듯 어떤 내리 지휘 터진다고 있는 것은 거의 둘이가 네는 약 무질 도둑치 무엇 도둑치 네는 샤타트 무엇 도둑치 인기 있듯 공포에 나라다 이 하락도 나가는. 돈이 우스대 들키는데 무슨 뭐 돈이 우스 아홉 다섯 무동 다섯 무동 인 PMR로 PMR라는 게 하고 있듯 인 내리시키 버스로도 무대를 보니 오시고 인트득 버스로 인트득 대구 인트득 뒤 내리고 싶대 버스로도 그 인 내리시키 버스들이 야만 빛나 가르가 땅에 붙죠 또 샤키트다 노스네스 가르마 그 모든 샤키트다 노스에서 왔다 바르기 못고 Тэр өнгөхөө үйн болуд ийм хэнэн дүйр охтой. Өгрийн хэнэн, азоотын хэнэн, нүүр сүчлийн хэнэн. Энэ бүх хэнэн бол яг хэмийн ажлаа хэнжахтай бол өнгөхөө гардаг. А хэмийн ажлийн ажуғаар энэ нарийн шэрхэг тоосанцар гэдэг хар тоосанууд ягаад гардаг байхэд анцхан бидэрийн түлжгаа түлшинд байгаа чиг дээшэгүй хөөрж дуустар бидэр чигтэй амт халуун чигтэй амт халуун хар тортог хөөгдөж дээшээ гараад байх юм байна. Тэр энэ нөхрийг бүрэн шатаахгүй дутуу шатаж байгаа юмтай хараад дээшээгөө багсаж хөөрөө дахна тийм үү? Зах дээрээс ч нүүрс авахтаа, голчлоос ч нүүрс авахтаа их үнс гаргадаг нүүрсийг авахгүй, бага үнс гаргадаг нүүрсийг авахгүй. Энэ уцааны энэ тортог хэсэгч нь шүү дээ. Эсвэл шатаад үнс бол эсвэл дээшээ дэгдээ агарын бохирдол бол. Амьсгалаад цус руугаа оруулсан дээр байна уу? Үнс олгоод хогийн савруугаа хийсэн дээр байна уу? Үнс олгоод хогийн савруугаа хийсэн дээр. Гэтэл бид тэр ямар нүүрс авдаг билээ? Бид нар яг очиод авахдаа хамгийн баг үнс гаргадаг нүүрсийг шилж очиж авдаг. Тэр хамгийн их тогтмол ямбангаар дэшин хөөж чаддаг нүүрс гэсэн үг. Нүүрс ялангуяа түүхийн үнс бол байгаль дээр заавал чийгтэйгээ оршихад заавал уттай байдаг. Тэгээ альва нэг юм шатхаасаа өмнө ялангуяа бүрэн шатхаасаа өмнө заавал тэр чийгээ хөөж идэх болохгүй. Тэгэхээр тэр чийгийг дэшин хөөж явах үед энэ хар тогтмол хамт гарч байгаа зүйлийг бид нар утгаагаа амьсгалаад байгаа юм байна. Нүүрс маань бүрэн шатсны дараа хэрэгтэй татлаа гэж бодъё. Энэ одоо дараг утга. Энэ утга бол хэрэгтэй сайхан сууллаг байж байгаа бид нар яах вэ? Оо хоол их цаг урчлаа гэнгүүтээ дахиад гад. Гад дээр нөгөө бүрэн шатсан үйлсэн дээр бид дахиад бүхэл үйлсэн хийдэг. Тэгвэл бүхэл үйлсдээ нөгөө чийгтэй хамт нөгөө тусгаж хийсэн чинь дахиад дэшигээ комментад байна. Тэгэхээр бид нар юу хийхтэй гэв юм бэ? Гал ноцоох үедээ бид нар энэ хар утгыг сүүж авахгүй бол байнгын харамтагаар багцсан. Тэгээ ялангуяа утаа хизээ гарч ирэх гэж. Энэ хар хурдаг хизээ гарч ирэв. Өргөж 24 цаг гараад багчаа. Өглөө гар нутгах үед бүхэн 60 минут. Ороо ирээд дахиад альсаас ирээд гар нутгах дахиад 60 минут. Нийлээд бид нар өдөрт дор хаяж 120 минутын турш дутуу шатсан хар утааг тэнгэр рүү хаяж. Тэнгэр рүү хаясан тэр хар утаа хаачихгүй. Яг тэр хавтаа үлдчихдэг. Яг бидний амьсгалтай тэр хавтаа үлдчихдэг. Яагаад тэр хэлтэр үлдчих юм бэ гэхээр энэ нөхцөл чинь нөгөө тортог учраас хүнд металл дотор нь байж байгаа. Хүнд одоо тэ янз бүрийн элементүүд энэ хар дотор чинь байж байгаа. Тэр хуугдж гарч байгаа хар тортог дотор байгаа хүн хүнд бүх юм бол өндөр тоосонцгой учраас доор тундаг нилэн халуун булаа нилэн булаа агаар бол дээш өгөө үүсч байна. Тэгэхээр тэр хүүтэй агаартаа хамт барьцлаж үлдсэн хар тоос яг бидний хамар амныг үлдчих. За тэгэхээр зэрэг энэ өглөө суудлаад үлдсэн энэ хар мөхөд бол хол явахгүй нэ. Яг гэрээ ойрлцоо уцаад бидний амьсгал түвшинд үлдэх нэ. За уцааны үүштэй хамгийн муухай элемент, хамгийн хувь элемент, хамгийн доороо нэр орныг хордуул. За энийг хэдүүлээ бодсон. Уцаан бол уцаа дотор байгаа бүхэн нүдийг одоо бид хамт нь харуулъя л та. Дутуу шатлалтай нүүрс төрчийг хий. Молекулт энэ 28 арай хөнгөн. Өөр шалттай нүүрс төрчийг хий. Молекулт энэ 37.
арай хүүхэн дахиад ишиг нисээ явчих. Бидний нөгөө амьсгалыг бисээд байгаа хүчит төрөгч чинь энэ явж байгаа. 31.1 гэсэн 32. Хүчит төрөгчийг л бидний амьсгалыг бүсэж байгаа шүү дээ, тийм үү? Энэ хүчит төрөгчийг л бидний амьсгалыг бүсэж байгаа болохгүй юу? Бидний хамгийн төв агаар юм. Энэ төв агаар бас маань бүнт жинтэй бүх юм бидний уур тань хүчит төрөгчөөс илүү төрөн орж ирсгээд нөгөө бүх агаартаа маань хамт суулцаад байж байгаа. Тэгвэл маш хүнд энэ айхтар хүнд харагдаж байгаа нэг хаалт гэдэг юм. Төмөр хажууд ийм өнгөхөн биш үү? Төмөр ийм өнгөхөн. Хүчит төрөгч маань гүр дэше агаар мандалруул хийсэн гэж ойлгосон. Тэгэхээр доор яг хүүхдийн амьсгал хүчин хамгийн хүнд, хамгийн муухан хар туулах гэдэг метал байж байгаа. Энэ хар туулах гэдэг метал чинь Роми империйн сүүлийн метал. Ромчууд хар туулгаар дийлж чадахгүй сүүлсэн гэж байгаа. Яг үгүй хар туулгыг өвчнийг амьсгалаар хар туулгыг тосруугаар нэвтрүүлэхээр өөрийн өвчтэй болдог, хор тогтолтой болдог, оюун ухааны онцлогтой болдог. Тэгэхээр яг бидний дутуу шатж байгаа нөгөө хар нүүрсэн дотор чинь хамгийн их байгаа зүйл бол хар туулга байгаа байхгүй юу? Тэгэхээр хар туулга чинь тийм хүнд чинтэй, тийм хүнд чинтэй тусдаг юм бол дээш нэг жоохон хөөрснөө буцаад яг хашаандаа өмнө, яг гэр дээрээ өмнө, яг байшин дээрээ өмнө, яг хүүхдүүдийн маань тоглодог талбай дээр өмнө. Ингээд зэрэг энэ хүний оюун ухааныг хамгийн их гэмтээ бий. Ургийг хамгийн их гэмтээдэг хамгийн бүхэн хүнд метал янзангаар гарч ирэх үүтэй буцаад хаана өмж байна? Яг буцаад гэр дээрээ өмж байна. Энэ бол хамгийн айхтар, хамгийн их, хамгийн ойрхон байгаа аюул юм байна.